Мэдээ байгууллага хооронд мэдээлэл солилцох хурд үйл ажиллагааг сайжруулахад цахим технологийн шинжилгээг бүх салбарт хийх шаардлагатай байгаа юм. Эдийн засгийг нэмэгдүүлж үндэсний бахархал, соёлын өв бүтээлч үйлдвэрлэлийг хөгжүүлэхэд соёлын салбарт мэдээллийн технологийн шилдэг шийдэл, инновацийг нэвтрүүлэх боломж бүрдэж байна. Олон нийтийн соён гэгээрүүлж үндэсний бахархал өв соёлыг дэлхийд түгээх аялал жуулчлалыг хөгжүүлж соёлын бүтээлч үйлдвэрлэлийг хөгжүүлэхэд соёлын салбарт технологийн шилдэг шийдэл инновацийг нэвтрүүлэх чухлаа. Уран бүтээлч соёлын салбарын аж ахуйн нэгжүүдийн нэгдсэн платформ Дижитал Хаб номын сан, урын сан, уран бүтээлийн цахим сан нэгтгсэн Глам зэрэг системүүдийг тус салбарт нэвтрүүлэхээр ажиллаж байна. Цахим хөгжлийг дэмжих хуулиудын хэрэгжилтийг эрчимжүүлэхэд төрийн байгууллагуудтай хийх уулзалтын хүрээнд улсын хурлын гишүүн инновац цахим бодлогын байнгын хорооны дарга Батшуур соёлын амны цахим шилжилт тулгамдж байгаа асуудал хэтийн төлөвийн талаар уулзаж санал солилцсон юм а. Бусад одоо яамд одоо бол агентлагуудын одоо good practice-ийг зөв чиг авч жишээлбэл одоо өдөөж хуй яам хүн сүдэж хуй яамны дотоод системийг авсан маш зөв. Заавал шинээр хийхгээр хөгжүүлэхэд байснаас одоо ирж байгаа сайн систем авсан хамгийн өөр ашигтай шүү дээ. Тэд хоёрт нь бол ERP систем бас патанд одоо хэрэгжүүлж байгаа юм дотоод одоо тэр дэх бүрэн төгс болоог өгч ин энэ бас айтлах цаг хугацаа авах ажилтай. Тэгэхдээ аль болохоор л хурдан явуулах нь зүйтэй. Ялангуяа та бүхэн ч юм бол Монгол орон даяар сум болгонд өөрийгсэн одоо хөлтөө өхөөдтэй. Тэдгээрээ бүгднийг хянахын тулд ERP систем ашиглан. Соёлын яам нь нийслэл орон нутгийн харьяа 452 байгууллагатай бөгөөд төсөв санхүү хөрөнгө мөнгнөөс шалтгаалж харьяа байгууллагуудтай мэдээлэл солилцох дэд бүтцийн асуудал хүндрэлтэй байгааг салбарын төлөөлөл онцлсан юм а. Тиймээс соёлын салбарт одоо ашиглаж байгаа цахим системийг ашиглах, цаашид шинэ инновац технологийн шийдлийг нэвтрүүлэх боломж бүрэн байгаа юм а.